энэ санал дэмжиж байгаа. А ер нь бид бүхэн бас энэ асуудлаа бүр тодорхой нард иргэддээ энэ их хурлын гишүүдэд ойлгуулах ёстой мэн цагаан сайда. Энэ өнөөдрийн мал ачуудаа холбогдуулж авч байгаа арга хэмжээ бол эрчимцэн мал ачуудаар л үр дүнгээ өгнө. Тэрнээс бэлчээрийн мал ачуудаар үнэхээр энэ асуудал бол үр дүнгээ өгөхгүй. Бэлчээрийн мал ачуудаар одоо асуудлууд болохгүй байгааг өнөөдөр их хурлын гишүүд, энэ тойрог тойрогоос орон нутгийн сонгогдсон гишүүд бүгд л яриад байна. Энэ бодиттой үнэн багхгүй юу? Тэгэхээр яг энэ бэлчээрийн мал ачуудаар өнөөдөр малчд чинь энэ орж ирж байгаа өвс тэжээлийг чинь худалдаж авах мөнгөгүй байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр бас зөвхөн одоо зуд зурхан дээрэс нь энэ ковидын нөхцөл байдал чинь малчдыг одоо бүтээгдэхүүнээ борлуулах, мал махан зарах энэ боломж нь хаачихад байгаа байхгүй юу? Сумын одоо онцгой хөмсүүд харилцан адилгүй арга хэмжээнүүд аваад, за дээрэс нь хүнсний одоо эргэлт ачаа тээвэр орон нутгаас ирж байгаа гээд байгаа боловч үнэхээр яг тэр 280 мянган одоо малчин болгон чинь тэндээс яг одоо орлогоо олж авч байгаа энэ боломжууд ч байхгүй байгаа. Тэгэхээр яг энэ дээр та бүхэн бас яг энэ одоо газар тариалан энэ гурлын үйлдвэрүүдийг бодлогоор бас тодорхой хэмжээнд дэмжиж байгаатай адилхан энэ бэлчээрийн одоо малчд руугаа хандсан бодлогыг яаралтай гаргамаар байна. Энэ 20 мянган тонн нөөцчин махны нөөцчин бол Орос урлагийн тусгачны дараа дотоодоо борлуулсан мал. Тийм, зүгээр би малчд энийг худалдаж авах чадамжтай юу, чадамжгүй байноу гэдэг. Энэ бүтээгдэхүүнийг авах хүмүүс чинь, ашиглах хүмүүс чинь мөнгөгүй байна. Тийм учраас энэ асуудлууд дээр яаралтай тэр 20 мянган тонн нөөцийнхаа хэмжээг нэмэгдүүлээд, за тэр экспорт хийж байгаа бүтээг юу аж ахуй нэгжүүдтэй бас одоо энэ 100 мянган 100 тэрбум төгрөг гэдэгтэй адилхан бас санхүүжилтийн их үсэр бий болгож өгөөд Дорногийн хоёр одоо их хурлын гишүүн байн хэлээд байгаа шүү дээ. Тэнд болом суу гарцсан байна. Энэ удаагийн одоо махны малыг одоо амдаар нь экспортлох энэ одоо сандыг дэмжээгүй гэсэн санал. Суу гарцсан байгаа. Тэгэхээр энэ суугийн дагуу энэ экспортоо дэмжсэн бодлогыг яаралтай оруулж ирж энэ асуудалтай адилхан бас ингэж шийдвүлэх хэрэгтэй гэдгийг л хэлэх гээд байгаа. За энэ асуудлыг 85 Ганнибал гишүүн хэлж хэсэг дээр юм уу? Одоо тустай асуудал төрлөө. Энэ яг энэ саналыг дэмжсэн дэмжээгүй санал хэлнэ шүү дээ. За ингээд санал хураалт явуулнаа.